Нийслэл Улаанбаатар хотод Монголын нийт хүн амын талаас илүү хувийн амьдарч улсын нүүр царайг Улаанбаатар хотоор хэмжих нь олонтой байдаг. Тэгвэл Улаанбаатар хот байгуулагдсны 371 жилийн өмнө тохиолдсон нийслэлийн анхны шав тавьсан газар босгосон гэрэлт хөшөөнд хүндэтгэл үзүүлжээ. Энэ тухай Өвөрхангай аймгийн бүрд сумаас оруулжсэн мэдээгээр манай хөтөлбөр эхэлж байна. Улаанбаатар хот үүсэн байгуулагдсны 360 жилийн өмнө зориулсан Өвөрхангай аймгийн Их Монгол Бага Монгол хоёр уулын хооронд Ширээд цагаан нуурын ирэг дээр гэрэлт хөшөөг байгуулж байжээ. Энэ нуурын ирэг дээр 1639 онд Түшээтхан Гомбодоржийн хүү Сан Узрыг 5 настай байхад нь гигэн цол өргөмжилж анхдугаар богд хинэн алдаршуулан түүнд шар бүс дөргөө барьж өгснөөр өнөөгийн Улаанбаатар хотын суурь тавигдсан гэж үздэг юм. Тиймээс ч энэ газар тодогоос 11 жилийн өмнө шадар сайд энх холтын санаачилгаар гэрэлт хөшөөг сүндэрлүүлжээ. Хүн чулууны хонхорт 1778 онд Улаанбаатар хотоо хуурай зассан түүхтэй. Тэгвэл 1639-оос 1778 оны хооронд нийслэл хот маань хаан бас яаж нүүдлэж явсан булаа гэдгийг түүхийн одоо баримтыг батлаж нотлож үлдээх ёстой маа гэж бодлын үүднээс Монгол улсын нийслэлийн 28 удаагийн нүүдлсэн бүхий л газарт нь хөшөө дурсгалыг босгосон юм аа. Энэ 370 гаруй жилийн хугацаанд буураас илгэж байсан Монголын нүүдлийн соёл иргэншил, нүүдлийн амьдрал ахуйтай бас холбоотой ийм түүхийн өвөрмөц онцлог байдığım байна. Одоо Европын суурин иргэншилтэй газруудын түүхээс бол ялгаатай. Гэрэл төшөөний орчин тойрны нөө илэс бургас уляасан шугуй ойтой. Харин Ширээд цагаан нуурын иргэдний шинсэн төгөлтэй. Их Монгол ууланда арц илбэг ургадаг, буугал согоо үнэг чонг байд. Байгалийн ан амтин ихтэй, байгалийн өрмөц тогтцтой нутаг юм. Өөрөөр хэлбэл Монголын говь хээр, ойд хээр, ой тайг, өндөр уулын тагийн бүс гээд Монгол орны байгалийн үндсэн бүсийн төрх байдлыг хадгалсан газар энэ хөшөө байрладаг гэдгийг нутгийн иргэдч хэлж байсан юм а. Одоо бидний үр хүүхдүүд, бидний хойч үе, одоо залуучууд маань гэсэн хэзээ ч мартахааргүй юм сайхан дурсалтай газар, энэ сайхан нутаг, их орны төвцөг, манай бүрд чинь энэ төвх тосхны газар их сайхан газартай нутаг шүү дээ. Энэ гэрэлт хөшөөний хувьд байгуулагдсан цагаас нь эхлэн нутгийн иргэд орчныг нь хамгаалсан тохиолдож эхэлжээ. Үүнийг дагаад ч гадны дотны жуулчдын тоо нэмэгдсэн гэдгийг тэл хэлж байна.